Hi guys. Өнөөдөр мөрчлөөр би нэг тийм гоё амттай орой идэхтэйгээ тохиромжтой тийм амттай хийж турших гэж байна. Тэгээ орой болохоос өмнө би яг амттангаа хийчихэд орой амтлнаа. Та нар бичлэгээ дуустал үзээрэй. За, бүгдөөрөө эхлээд за, гол орчин гэвэл ийм berries байгаа. Одоо нэрс, тийм нэрс. Би нэрс нь бол маш дуртай. За одоо гүзээлзгэн хийж болно. Гүзээлзгэн банан хийж болно. Тэгээ одоо эхлээд галт тогоонд хоол хийсэнгүү хайруулын тавыг шанаа мандаг ерөөсөн биш хоол хийсэнгүү. Тэгээ галт тогоонд уулзсан баяртай байна танаас. За одоо ингээ берийг дундуур гоё хөрх ингээ хуваачна. Иймэрхүү хахад ер нь болно. Берж гоё шүү. Тэгээ та нараар юу байна? Хичээл эхэлсэн гоё юм тий. Тэгээд одоо би энийгээ ингээд хийчээд хөлдөөгчөнд хийцэн байх хаагураа даалгаврыг хийчихэн тэгээд даалгаврыг хийж явах хаагур яг хийгээд дуусчингуут нь хөрчин ингээ хөлжчин хөлжчингүүт нь би шууд дахиад шоколадн дээр шоколадн дээрээ дахиад хөлдөө хөлдөөгд амраад байж ангууд тэгээд орой болонгуут нь та нартайгаа энэ амталж байгаа бичлэгийг хийн. Та нарт тэгтээ бас ингээд хичээлээ тарж мараад ингээд яг хичээд орой морой ээж аваагаа дайлвал хэвээр гоё гоё кино үзэж явахтай хэдэл гоё шүү дээ тий. Гэвэл миний хамгийн сайн найз Сара минь шилжчихэж байгаа хизээж ирэхэж иргээгүй Солонгос явж байгаа. Тэгээд анги одоо Сара найзыгаа манай найз ч одоо манай ангид ороод 2 жил болж байгаа шүү дээ. Бүхэл бүтэн 2 жил л удсан байгаа ч тий. За тэгээ 2 л 3 л а 2 2. Тэгээд 2 жил болоо бид нар ингээд найзаагаа гаргаж өгсөн. Гоё бай парти хийсээ, гоё партиг кино үзээ, тоглоом тоглоод өстой гоё исэн. Нэг өдрийг өстой хөвжөлтөө өнгөрөөсөн. Хагас өдөр болсон. Тэгээд энэ нэрийн энэ амттан бол Instagram-аар их тренд болж исэн, амар их үзэгдсэн. Тэгээд энийг хийвэл гоё юм байна да гэд. Тэгээд бичнэ. Бас нэрээ би ийм сонь аяг авсан. Энэ хараа. Ийм ингээд одоо энэ нь яадаг вэ? Энэ дотор нь галаа асаагаад ингээд жижигэн лаага хийнгүүтээ дээр нь одоо цай хийдэг ч юм уу эсвэл шоколад хайлуулдаг ч юм уу юм хайлуулж ирсэн. Заавал тийм ус буслах туслахаа энэ аягандаа шоколадаа хийгээд хайлуулах ш. Зүгээр эндээ хийгээд л булаа. Лагаа саад булаа. Цай мэ чанж явахад бас гоё билий. Би бас өчигдөр цай чан ууж үзсэн өстой гоё юмсан. Стамар юм билээ. Өнөөдөр энэ дотор шоколадаа хийгээд хайлуулаад туршин да. За тэгээд би бүх бэрнүүдээ ингээд одоо дундуур нь хуваалцлаа. За одоо юу бүгдөө тараг дээрс нь юм. Би өөрийнхөө хамгийн дуртай тараг авсан ийм одоо хар чавхтай оёстой тараг би маш дуртай. Би бүр үнэхээр дуртай. Би ингээд ингэж яагаад уучмаар байна. What? За ингээд бас хөрхө ахиуха хийчнэ. Хүт өдөр хар өдөр уухад аим гоё. За одоо энийгээ хутгана. Хутгаад ингээд одоо хайлууд яан гэсэн үг шүү дээ. Хөлдөн гэсэн үг шүү дээ. Бараг ингээд тесэрч юм шүү. Арай их тарах хийдүү зүгээр үү? За их тарахтай байл гоё үст. Зарим дотор нэрс хийсэн юм шиг л болно шүү. Тэгээ шоколадаар бүрдсэн. А тэгээ энэ дээр ингээ халбуудаа 50 гэхдээ хэлбэр дүрс бол хамаагүй ямар ч хамаагүй зүгээр л ингээ нэг нэг 50 50 50 чинь үн болж игэл жигэд авил гоё. Тэгээ 50 хөлдөөнгүүтээ дээр шоколадаар бүрээд л болоо. Жохон цаг хугацаа орно. За одоо ингээд нэг халбаг. За олчих. Жохон ингээд ингэчээ. За тэгээд дараагийн нэг халбаг. Окей. Энэ дөрөв ингэ байхад болоо. Яг гоё болж байна. Яг гоё тарлаа. Одоо энийгөө хөлтөө. Хөлтөө. Та бүгдээрээ лага асааж шоколадтай хайлуулцгаая. Энэ step яг тийм юу шиг гэж байгаа сте. Энэ ч юу гэдэг яа нүг 100 а тийм 100 100 шиг энэ ингэ байсан бол энд чинь пицца мицца хийх байхгүй. Ингээ лага ингээ өдөр нь бэлчжээ. За ингээ дотор лага тавьчаад ингээ яг гоё голт нь авчаад галаасаа бисээ. Ой, би ямар бүтлгүүн бэ? Та нартайгаа ярьж байгаа ямар бүтлгүүд юм аа нэрээ. 2,000 years later. Ингэж гал асаахаа нэрээ жоохон айдаг ш. Та нар айдаг уу? Та нар та нар ингэж гал ас ганцаараа ганцаараа эсвэл ээж автайгаа байсан ч хэлээ ингэж ганцаараа лаа ингэж гал мал асаж болохгүй шүү. Аюултай шүү. Тэгээд бидний хөрхөн бицгэн гал минь асчлаа. Үнэхээр cute харагдав. За одоо дээрэс нь аяга тавина. Одоо ингээд бас би орой морой өвөл мөвөл халуун сүү, кокотой сүү мө уух уух дуртай байхгүй кино зэ. Тэгээд тийхүү шууд ингээд сүү халаачин. За одоо ингээд шоколад углаад углаад хийн шүү дээ. Тэнгүү шууд хайлна шүү дээ. Яна. Одоо би ингээд хайлж явах уугуур даалгавраа хийн бүгдээрээ хамт хийцгэх үү. Тэгэхээр чи бүр хурдан дуусчих юм шүү. Та нар туслаа туслаа туслаа. Би чи яриад яриад хийгээд хийгээд бичээ бичээд дуусчих юм шүү. Okay. Төдий. Тэгээд бүгдөө яах вэ? Атуу. Яг удаан юм шүү лээ. Хайлж. Оо, хайлт эхэлсэн байна. Хайлт эхэлсэн байна аль хүршин. За ингээ гал энэ жоохон зөөлөн гал гал дээр байгаа болохоор жоохон удаан хайлна. Тэгэхээр бүгдөө даалгавраа гялцуулчих. Бараг яг хайлт дуусангуут нь дуусчлаа гэ бүр энэ түрээд ирэх юм шүү. Бүгдөө удахгүй уулзцгаая. Би даалгавраа гялцууллаа. Шал минь бэлэн болчлоо. Янзын гоё хурдан хайлт юм байна. Үгүй. А? Яа яа зөө яг үлийгээд ах чинь яадаг гүнэ. Ваа. За энэ минь ингээ хөлдсөн байна. Одоо хурдан хийхгүй хайлаа. За одоо бүгд эхэлцгээе. За энэчээс өстой гоё харагдчихээн. Ингээ дүрлээ. Дүрлээ ингээ дүрлээ дүрлээ халбгаараа ингээ авлаа авлаа. Хамгийн гол нь хурдан хурдан. Ингээ халбыг гаргачмаар хай. За ингээ тавилаа. Эхнийх нь боллоо. За дараагийнх нь Much, much, much later. Одоо бүгдөө хөлтөцгөөе. Багталж ин миний бүр арааны шис асгарч ин. За бүгд амсцгаая. За одоо хамгийн цайлг нь бол энэ шүү дээ. Миний дуртай нэрс жим самсуудад араас нь гой сүүршлээд араас нь миний дуртай тар амтагдаад үнэхээр гоё юм. Зөөлөн. Энийг өөрөө идэхэд бүр яг гоё тохиромжтой юм аа. Шат харагчтай бүр аим гоо зөгчж байна. Нэг тийм яг төгс хослол яагаад байгаа байхгүй юу? За тэгээд өнөөдөр имжлэг энэ хүрээ дууслаа.